Hi guys. Hey guys. Hi guys. Өнөөдөр бүгдээрээ Kitty-тэй юмнууд идцгээх болно. Kitty-тэй гоё юм. Харин тийм гайхалтай шүү. Kitty. Тийм бит хоёр танилцуулъя. Чинийх юу вэ? Миний энэ болохоор карри гэнэ. Карритэй соя соустай. Минийх shrimp-тэй тэгээд Shrimp нь сан орох шүү. тонкатутай. Тэгээд ингээд дөрвөн төрлийн юм Kitty-тэй гоё юм уу? Маш хөөрхөн жижигхэн. За би болохоор shrimp-тэй гэдэг үздэг юм уу гэж бодчих. Би өөрөө самарханы гэдэг үздэг. Гэхдээ ямар хөө байх юм бол сайн байхгүй. За энэ тонкацуг нь идчихсэн. Би бол карри гэлээ. Задлаа доторхыг харуулъя. Оо oh oh my god, ямар За. хөөрхөн юм бэ? Өө чи онгойлгоцсон. Онгойлгоцсон. За байж. Одоо тэг харуулаач юм. За. Тата. Та-дам. Чи дээдл наг ямиг сөхөд үз. За одоо эхлээд доторхыг харуулъя. Доторх нь яг ингэж харагдаж. Иймэрхүү л. Ингэж Энэ дотор нь байх хэрэгтэй шүү. Стикер байна. Стикер л юм шүү. Ийм амтлагч. Энэ бас амтлагч. Энэ бас амтлагч. Ой, надад нэг л амтлагч. Хоёр л амтлагч. Миний нэг амтлаг бүгд доор орсон юм бах та. Амтлагч юм болов уу? Ом хоёрхан байна. Энэ гур байна. Оо минийх бас гурав. Ийм Оо. За. Энд дээ. ингэ харалц. Ингэж. Энэ. Сая би амтлагнаас нь авсан. Инглисээ амтлагчаас нь амсан гэсэн чи инглис. За амтлагчийн дангаар мэдээд өстөө тийм юм шүү. Инглис нь жоохон ингэж таяг амтлагч мантлагчийн дангаа ингэж чи. Яа. Надад кит. Hello Kitty. Надад кит юм чи. Надад амьд кит яа. Оо энэ жоохон ууртай. Надад энэ миний минийх аваад ир. Надад энэ. Одоо бит хоёр усаа буцалгаад буцалгаад гэж усаа усандаа твтэйгэд. Би л ундаан Бэрэ уулзлаа. Хоёр. Бидэн гурвын. Энэ харин. Зот зот гэдэг. Зодтолтол. Юм манай тал. Энэ амьд кит явахгүй юу? Энэ хар. Кит юм. Надад идэв. Наац нөгөө нэг юу шил. Үгүй тийм каринес гоё харагдчих шүү тийм. Каринес. Оо болчих. Тэр нь л болцсон л. За окей. Одоо бүгдээрээ энэ ч тийч хүлэн арай л ихтсэн. Угсаа ингэж хийдэг ус. Үгүй ямар тийч юм бэ? Мм. Амстай. Оо. Ял байдаг. Дус. Дуусан. За хоол идээд. Хоол инэ гоймон Гоймон гоё гоё идээд дууссан. За. Минийх танаа. Чиний дөө. Яг вэ 5. Би өөрийнхөө 9. За. Манай хүнийх Яс үлэн юм бэ? Би бол яг вэ. Надад ингэ өтгөн шүл амар өтгөн биз аахгүй нөгөө карет болохоор тэгээд өтгөн шүл нэг таалагдахгүй юм болохоор Надад хорхон амт гэсэн. дүүх юм. Би өөрөхдөө 6 өгнө. Кари 6 минийх 5 мөн үү? Нэг иймэрхүү байна. За за. Тэгээд баяртай. Тэгээ үзсэн бол лайк дарчихгүй дөө. Лайк дарчаач тий. Бай бай. Зүгээр зүгээр. Хүний золонгоор замаар хүрсэн нэ.